Сонгуулийн ерөнхий хорооноос улсын хурлын ээлжид сонгуулийн саналын хуудас санал тоолох төхөөрөмжийг энэ сарын 16-ны өдөр 21 аймгийн сонгуулийн хороодод хүлээлт өгч дууссан. Тэгвэл аймгийн сонгуулийн хороо энэ сарын 20-ны өдрөөс өмнө хэсгийн хороодод ээлжид сонгуулийн саналын хуудас санал тоолох төхөөрөмжийг иж бүрдлийн хамтаар хүргүүлсэн байх учиртай. Энэ дагуу өнөөдөр Дархуул аймгийн сонгуулийн хороо мэдээлэл технологийн багаас 2020 оны улсын хурлын сонгуулийн саналын хуудас санал тоолох төхөөрөмж болон сонгуулийн зохион байгуулалтад шаардлагатай бусад зүйлсийг хэсгийн хороодод хүлээлт өгөх ажлыг зохион байгууллаа. За энэ сарын 16-ны өдөр Дархуул аймгийн сонгуулийн хороо сонгуулийн хорооны дэрэгдэх мэдээлэл технологийн баг маань Улаанбаатар хотод очиж сонгуулийн ерөнхий хорооноос санал тоолох төхөөрөмжөө авч ирсэн. Мэдээж одоо цагдаагийн хамгаалалт тагнуудын хяналтанд ор авчирч лацтаж хүлээлгэж өгсөн. Ингээд одоо хуулийнхаа дагуу сонгуул зохион байгуулах өдрөөс 3 хоногийн өмнө хэсгийн хороонд одоо саналын хуудсыг хүргүүлнэ гэсэн хуулийнхаа заалтын дагуу өнөөдөр буюу одоо 19-ний өдөр аймгийн сонгуулийн хороо, сундуудын сонгуулийн хороо нийт одоо Дархуул аймагт үйл ажиллагаа эхлүүлж байгаа 39 хэсгийн хороонд санал тоолох төхөөрөмж, саналын хуудсыг хүргүүлэх ажлыг нэг хүчлэн зохион байгуулж ажиллаж байна. За өнөөдөр саналын хуудсаа хүлээж аваад санал тоолох төхөөрөмжийг хүлээж авсан хэсгийн хороод маань маргааш албан ёсоор одоо 20-ны 12 цагт улс орон даяар нэгэн зэрэг одоо туршилтын журмаар бол одоо санал тоолох төхөөрөмжийг ажилуулах юм хууртай байгаа. Маргааш буюу энэ сарын 20-ны өдрийн 12 цагт улс орон даяар нэгэн зэрэг сонгуулийн ерөнхий хорооны дэргэдэх мэдээллийн технологийн төвөөс өгсөн зааврын дагуу санал тоолох төхөөрөмжийн өвгөдөл дамжуулах туршилтыг явуулна. Дархуул аймагт сонгуулийн автоматжуулах хэрэгслийн иж бүрдлийг ашиглан мэдээллийн ажиллагааг явуулах, техник хэрэгслийн хэвийн ажиллагааг хариуцсан хангаж ажиллахаар нийтдээ 46 мэдээллийн технологийн даамал сургалтанд хамрагдаж үнэмлэх гэрчлэгээ аваад байна.